Hi vlog, та бүхэндээ үзэж байгаа өдрийнх нь мэндийг хүргэе. Дахиад ажлаасаа влогоо эхлүүлж байна. <laughs> Миний өглөө угаасаа дандаа ажлаас гэрээс л эхэлж байгаа л даа. Гэхдээ ер нь бол эхлээд хамгийн эхэнд хийдэг юм ажил. Тэгээ ажлаа тарчаад жимдээ яваад тэгээ буцаж гэртээ ирээ. Тэгээ ерөнхийдөө зуны амралт маань иймэрхүү өнгөрч байгаа. Тэгэнгүүтээ өнөөдөр болохоор яах вэ гэхлээр найзандаа очино. Тэгээд одоо ажил дээрээ ирсэн, ажлаа хийчээд орой тараад жимдээ явж бэлтгэлээ хийчээд тэгээд бэлтгэлээ тарчаад найзандаа очино. Манай найз гэртээ урьсан байгаа. Тэгээ би гоё найзынхаа гэрийг танилцуулна. Найзаагаа бас танилцуулна. Тэгээ миний нэг өдөртэй хамт байгаарай. 마스크를 못 썼는데 물 많이 마시고요. Пүжээ юу? Үжи үж байна. Аа, за. Housekeeping. Сүлжээ чинь болох гэсэн. Харин дүү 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 гэж тасарсан. За, манай найз ажил хийж байгаа үйл явцдаа бүгдээрээ танилцацгаая. <laughs> За, нойлыг яаж угаад юм бэ? Харъя да. Угаацаа. Аа. Зайлаад одоо арчихад болно гэж. Намайг зайлгсан уу? <laughs> Ээж минь, ээж гэж. Бурлчих юм аа. Яадгийн. Би сая энийг чэшэр хичээд ирсэн. Одоо энэ хэзээ халаад ихж байгаа дөрвөлөг орохоос. Тэгээ би нөгөө нэг чиний ажилтай танилцах гээд бичлэгээ эхлүүлээ шууд ороод ирлээ. Арай бүдүүлэг загнасан уу? Тийм баха. Ерөөсө хоох тардгүй хоо. Уул нь зочоо гэж бодчихсон, мартчихлаа харин. Рефлексээрээ дарчлаа. Жоо сеттингүүдийг тавьчих. Тавьчих. Өө, чадахгүй. Бас намайг зарах чинь хөө энэ хүүхэн чи. Би ингээд ажил хийж байхдаа юм сонсохгүй бол эсвэл утсаар ярихгүй бол Тийм. Одоо нэг аллахын хэргээр сонсч байна. Ямар амар би сая нөгөө нэг юу сонсч, Донагийн влогийг сонсчихсан. Зүгээр влог сонсоо ажиллаж байдаг наац. Чи намайг сонссон уу? Сонсоо. Хаанаа сонссон бэ? Эндээ сонссон. Би ер нь наад бичлэгийг чи оруулмаар байна. Хэдээс хоолнд орох юм? А, энийг хийж л оруулах. Найз нь авчирсан хоолоо иднэ. Аутанда тий. Хаан 5 гаруй А? хаан 5 4 Аав дөрөнд тий. Доошо буухгүй. Би угаасаа доошо буух ер нь хэрэг байгаа. Чи угаас нөгөө репорт нууцаас явна сте тий. За, тэгвэл утсаар ярья за. За. Бай. Хөөе, селфи тавиад өгчөөч. Чадахгүй. Тэгэлтэй. Чадахгүй. Тэгэлтэй. Одоо 12:30 болж байна. Би өдрийнхөө хоолыг идэж байна. Ингээд яг ийм савтай хоёр хоол авчирдаг. Тэгээд эхний хоолоо 12:30 мөч 12 өнтер гэж идээд дараагийнхаа хоолыг 4:30 мөч хавьцаа иддэг. Тэгээд жимд яваад бэлтгэлээ тарсныхаа дараа дахин нэг цээж мах идээд тэгээ болоо. Өглөөдөө болохоор уурагтай овёос иддэг. Ер нь бол нэг тийм миний хооллолт. Өөр чинь сайн сайхан гэвэл 50 дөө. Гэхгүй. За, тараа уулзацгаая. Одоо цаг 4:30 болж байна. Би өрөөнүүдээ дуусгаад хоёр дахь хоолоо идчихээд тэгээ энэ манай агуул ахгүй юу. Тэгээ нэг жижигхэн болон яг нэг юм хэсэг үед би энд заримдаа ороод 20 минут тэртээ унтчихдаг байхгүй юу. Тэгээ одоо унтахаараа бол 20 минут унтаад тэгээ гарын үсгээ аваад тэгээ доошоо буугаа хувцаслаад жим рүү. Тэгээд уулзацгаая. За, одоо жим рүү явж байна. Яг дээрээ буцсан. Тэгээ багштай 6-аас уулзна гэж тохирчихсан. Одоо 5:55 болж ингээ яг ажлаас 5:30 гэж гарах хэрэгтэй байхгүй юу. Тэгээ би газ түрээлээд хувцаа өмсөөд 5:20 гээд гардаг. Тэгж байж яг 6-ад ингэж амжиж ирдэг байхгүй юу. Тэгээд жим дээр очиод манай багштай танилцацгаая за яа бүгдээрээ. Томдоод байгаа юм. Тэгээ өнөөдөр хоёр дахь өдөр бид хоёр өгзөг хийх гэж байна. Амжилт. Хоёр өнөөдрийнхөө дасгалыг дуусчлаа. Yeah. Bye. За одоо найзынхаа явд дээр ирж байна. 6,500원. Hi. 몰라, 그치? Үчүү гэлөө. 아니 миний охин. Миний хоол байна. Би түрүүлэн явлаа. Баяртай. За манайд ирээд тэгээ би манайх бууз тэгээд мантуутай үхрийн мах тэгээд баахан жимс байсан чинь жимс л идэж байгаа юм лаа. Хэлээ дээ. Үнэрийн үнэртгэл надад хангалттай байлаа. Буузны үнэрийг чинь бас хэр барагт үнэртэхгүй шүү дээ. За найз нь харидөө өглөөрсөн чи баяртай май найз. Баяртай, би маргааш амарнаа. Бага уугаарай. Найз нуудгүй шүү дээ. Уuna гэж яадаг яадаг. Юу уух юм? Жуус уух юм уу? Гэртээ ирсэнд баярлалаа. За ор ор. Би бүр аймар хар харагдав. Найз нь ингэ явчих. Bye. Маргааш ирээ. За би одоо ингээ гэртээ харьлаа. Тэгээ өнөөдөр миний нэг өдөртэй хамт байсан та нартай баярлалаа. Тэгээ миний бичлэгийг үзээд таалагдсан бол лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Bye. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye..